Ганцаар төвшин чи орой 6 цагаас өмнө машина авчирч өгөөрэй л гэсэн. Чи нэг жоохон хурдан яваач. Чи ийм зам дээр би энээс илүү яаж хурдан явах вэ? Тэгээ яах гэж тэгвэл чи энэ хар хол хөдөө рүү ирсэн юм? Овоо загас барьж юм болов уу гэсэн чинь юм уу жарааханаас өөр юм барьж чадахгүй. Аач жарааханаас өөр юм барьж чи бүр өөрөө жараахаа битгий бараагийн цолж хараагүй үстэй чи. Жинхэнэ эр хүн чинь байж тээ. Тэр юм уу жараахаа мэтийн жижиг сажиг юмтай хөөцөлддөг байхгүй юу? Жинхэнэ далай сэлж яваад тунаа загас барьдаг юм заа юу. Яа, чи одоо тэр далай сэлээд тэгээ тэр тунаа загасыг барьж чадах уу? Чи сэлж чадах уу? Шууд живнэ хөөе. Чи шоолж гин үү те? Чи чам шиг муусайн юмнууд ер нь юугаа мэдэх вэ? Яа. Яа, сэргэлэн баларсан шүү. Яач байгаа. Яа, гиз базлаад байна. Замаас гараад зогсдоо. За, тэсээ тэвчээд харж байгаа нэг мөр гэдсэн. Үгүй чи зогсоодохоо тэвчихгүй нэ. Яа. Цаас. Газараа цаас цаас. Маа. Баас хэсээ зогсоод могой татгууч байгаа. За за яавал штэ. Могой гараад ирвэл хүзүүг нь хуган мушгаа хийчих заа. Хордоо могой байвал яах вэ? Баас хэсээ зогсоод. Хордоо могой байвал яах вэ? Сэргэлэн! Сэргэлэн! Яасан бэ? Яач вэ? Чи яасан бэ? Яасан бэ? Мо. Юу гэдэг юм бэ тайван хэлдэг. Мо. Аа? Могой татгуулчлаа найз. Могой татгуулчлаа. Тийм ээ. Чи балаараад энд юу гэж могой чи тийм. Үгүй нээрээ яг өмдөө дайлаа сонсч час гээд явцаа чи энийг хараад тах та. Час гээ явцаа. Чи хараад тах та. А та. Хараа. Зүгээр байж. За. Яара тийм байж төөш. Цус гарч штэ. Ийм ингээд цэг яагаад Одоо яах вэ? Хурдан суу. Эмнэлэг явъя. Машиндаа суу. Үгүй би эмнэлгийн хурж хүрэхгүй штэ найзаа. Юу яриад байгаа? Могой хорч хүний биеэр айгу хурдан тархдаг. Тэгээд цаг алдахаас өмнө хурдан машин суугаад эмнэлэг явъя. Найз замдаа үхчихвэл яах юм бэ чи энийг одоо сороотгол Сороотгоо. Тий. Да бит бийгүү чиний бүксийг сорж идэх. Чи найз чи үхэх ах чи яадаг юм бэ чи? Би ямар чи миний бүксийг сороотгох юм могой хорыг сороотгох гэж штэ чи гуйж штэ. Яахаараа могой татгуулчихдаг бэ? Хөл мэдээгүй болоод байна штэ сэргэлэн. Мэдээгүй болоод байна. Тий. Тэр энэ одоо тэгээ могой хорч ингээ хүний биеэр ингээ шууд тархаад тэгээд мэдээ алдаад сүүлдээ үхдэг гэж байгаа штэ. Тэгээ сороочтой чи юу яриа зогсоод байгаа За байж та би сорох гэж байгаа штэ чи энэ бас. Бүкс сорно гэдэг чинь бас тийм амархан юм уу ямар вэ? Фу яасан? Аа. Чи тэгээ дахиад сороочтой юу хийгээд зогсоод байгаа юм бэ? Чи сорж л штэ. Могой хорч яах вэ заа юу? Могой хороос идэв над чиний над. Үнэр нь алах гээд байна. Чи ямар сүртэй хийж байна найзыгаа бодоод. Зүгээр байж л та сорох гэж байна. За хурдлаа. Яа яа. Фу. Яач? Банги яваа насандаа чиний бүксийг сорчлаа би. Мэддэггүй юм мэддэггүй. Гарах ёстой мэдээ бүгдийг сорчлаа. Одоо яах вэ? Одоо яв эмнэлэг явъя. Найзынхны хөл мэдээгүй болоод байна. Би цаа сорж болох бүгдийг сорлоо шүү дээ. Одоо явъя. Яана. Бодлооч тэ яваач тэ. Яг тийм гэдэг. Энэ ч могой татгуулсан шарх биш л вэ дээ. Могой биш вэ наа? Аа? Үн чи түрүүн могой татгуулчлаа тэгээд орилоод чи могой харсан юм уу? Хараагүй. Тэгээ яасан юм? Час гээд л тэгсэн. Үгүй хараагүй чи могой атгачлаа гээд энэ юу яасан шүү дээ. Хэрвээ энэ могой атгасан бол хоёр соёоны мөр гарах хэвээр. Гэтэл энэ чинь ганцхан шарх байгаад байдаг. Энэ чи магадгүй нэг өргөстэй мод ч юм уу төмөр ч юм уу тийм дээр суучихаагүй үстэй. За магадгүй. Йоо. Йоо. Могой биш байсан байна. Чи ч одоо балай юм уу? Могой татгуулаагүй байх чинь юу юугүй үсэрч ирээд бүкс сороол зүгээр. Төмөр утас өргөстэй модоо. Тийм. Йоо. Йоо. Нээрээ бодоод хар дургүй хүрээд хайран амралтын өдөр. Энэ амралтын өдрийг чиний бүксийг сорж өнгөрөөлөө шүү дээ би. Тэгээ могой татгуулчаад могой гэдэг юм уу модны өргөс нь татгуулчаад эр хүн боллоо чи. За наа зүгээр зүгээр суучих л та. Сэргэлээ. Чи өнөөдрийн болсон явдлыг хүнд ярихгүй үстэй. Нууцлана үстэй. Ярина заа юу. Тэр тусмаа би хүмүүст ярина. Яаж юм гоё юм чи нууцлаад байлгаж чадчих. За яах. Чи тэгвэл яриад яв. Би ч гэсэн хүн амьтанд Сэргэлэн миний бөгсийг сорсон гэж яриад явъя. Хөөе ярихгүй юу чи хөө ярь заа юу. Хүмүүс харин ч надад баяр хүргэнэ. Энэ Сэргэлэн чи харин найзынхаа амь насны төлөө өстө баатарлаг үйл хийсэн байна надад баяр хүргэнэ заа юу. За зц зц. Тэгвэл одоо яах вэ? Юу? Хэд байхад болох вэ? Ха одоо бүр мөнгө өгж ангалгацсан чи нөө гэж. Үгүй энэ ресторанд чиний өнөөдөр хүртэл ажилласан цалин чинь хэд болох вэ гэж хэлчих. Өөй. Энэ одоо ямар муухай найзгүй гар вэ чи? Чи энэний төлөө тэгээ намайг ресторанаас ажлаас нь халаад хөөх гээд байгаа юм уу те? Тэгээ чи тэгвэл ярих юм уу ярихгүй юм уу өнөөдрийн явдлыг? Одоо ярихгүй ярихгүй. Ярихгүй л болон биш үү? За. Юм бол ажлаасаа хөөнө гэдгийг нэг. <laughs> Ингээд болоо асуудал шийдэгдлээ. Ярьж болохгүй шүү ойлгосноо. Ярихгүй угаасаа өмдөө шувтлаад наашаа гарч ирээд аа гэсэн чи ярихгүй за. <laughs> За. Сайхан амраарай. Явлаа. Яа. Бөгсөө. Баатах төгтлөө шүү. Тийм. За. Могойд хатгуулаад тахтай. Йоо могой татгалзсан гэж бодоод. Би ч гэж би одоо. Бөгсөөс ороод үнсээд тахтай. Бодохоор ороод идэх. Чи яс оройн газар олсон? Олцсон. Аятайхан уу? Аятайхан явсан. Сайн сайн. Өнөөдөр байна уу? Сараа байгаа даа. Аа тийм үү. Энэ манай хүүхэд хэд хоногийн өмнө гэртээ ганцаараа үлдсэн байхгүй юу? Тэгээд гэртээ ганцаараа үлдээ айгаа ядаж явахад нэг ч байхгүй. Тэгээд танаа лавлах руу уцтаад Сараа гэж оператор таарад тэгээд над руу уцтаж хэлсэн байхгүй юу? Тэгээд бид тэр харин баярлалаа илэрхийлэх гээд л явж байна л та. Тийм ямар хөөрхөн Сэргэлэн лавлах руу уцтдаг. Тийм. Оо манай Сараа хэн ирж байна? Ээж энэ яасан бүдүү их чи вэ? Үгүй миний хүнд гэж хэлж болохгүй шүү. Уучлаарай. Яг би өргөд ямар унган багасаа л юм тархан байсан. Ямар мат. Хүй Сарааг чөлөө үзчихсэн юм уу? Гараа зогсож л та харъя л та. Яах юм бэ? Яаж юм бэ? Би хэнд ч хэлэхгүй. За гараа зогсож харъя. Аа хэд гэнэ? 120 юм уу? За яах вэ? Энд чи өөрийгөө тарган гэж боддоггүй үсттэй. Нэг юм идсэн чи таргалцсан байж тээ. Тэгээд чинь миний унган мах за. За. За чи хүнд битгий хэлээрэй. Хүүши та чинь хэлийн. Тэгээд ч манай аав ээж хоёр хоёулаа бандгар. Би айлын ганц охин бандгар байхгүй гээд яах юм? За тийм ээ тий ойлгож байна ойлгож байна. Хүн амьтанд хэлэхгүй заяа. Тэгтэл 120-ын Кофе уух уу? За юу ацаа? Юу ацаа? Хөөе яана манайхаа би та нарт нэг юм хэлэх үү? Яана уучлаарай Сараа чи би өстө Дуугаа. Дуугаа. Хой хой хой. Миний амар зэвүүнэ гэдэг дургу. Яа та Сараа чи та ямар аймар юм бэ? Энэ нэг хоёр ч одоо бас яаж чадгаа юм? Ажил дээр байна гэдгийг мэддэг юм ааш. Үгүй Солонгоо энэ хараа. Яасан? Энэ бүр хагараад мэдрэхүй байсан юм шүү дээ. Ямар сони түрүүхэн зүв зүгээр байсан шүү дээ. Тийм үү? Тий. За хоёулаа эвдээгүй шүү нэг. Чи гэрчлээ шүү. Бодохоор дургүй ч хүрэх шиг. Инээд ч хүрэх шиг. Яаж чад би одоо бөгсийг сороод тахтай хэрэгтэй. Гэтэ энэ хайр юм чи одоо хүн амьтанд ярихгүй. Дотроо нуугаад л хадгалаад байна гэхээр хайран санагд. Ярина яа. Оо Сэргэлээ. Оо яасан бэ? Өө чи нааш гараад ирээ. За. Яасан? Энэ уух юм уу нөгөөч дээ. А? Уух юм нөгөөч. Болжмоо өгөөгүй юм уу? Өгөөгүй шүү дээ. Хайцсын тий уух юм. Гороолоо. Наад чи гоё байгаа зү. Би идэхгүй юм. Үгүй ээ, би идэхгүй. Яаж барнаа? Соруулга нэсэн. Өө за соруулгыг учраас таг авал. Юу яриад байгаа юм бэ? Би сорж уух дуртай. Сорж уух дуртай. Би бол сорох дургүй шүү дээ. Сорохгүй ойчиж уух дуртай байхгүй. Юу гэсэн юм бэ чи соруул дундаа чи сорж уух л гоё шүү дээ. Соруулаар заавал сорох гээд байгаа юм уу? Тийм. Гээ сорох чинь гоё шүү дээ. Би бол сорох дургүй шүү дээ. Сорох дургүй хоцс гээд нэг өдөр. Яг одоо сорох юм уу? Соръё. Сороо сор. Чи одоо хүнд үйлчлүүд нэг үйлчилсэн чи үйлчилж дээ. За гоё сороорой. Би бол сорох дургүй. Оо ёстой гоё сорж шөө. За би яалаа. Явлаа. Ингэж уух чинь кайф та. Би бол сорох дургүй шүү дээ. Яагаад? Хахтай нэг юмнаас болоод гэр хүнд сорох дургүй болчихгүй. Юу яриад байгаа юм чи? Яагаад байгаа юм? Нэг юм бодохоор инээд үрээд байна. Сэтэ тийм яагаад? Яг яагаад байгаа юм бэ? Үүши яриач тээ. Яри л та. Гэсэн байхгүй. За чи хүнд хэлвэ заа. За. Манай нэг найз тохиолдсон явдал байхгүй юу? Намайг хамт загасанд яв гэхгүй. За. Би хамт загасанд яваа бодчихсон чи. Гиссэн юм. За. За манайхаа нэг авчи. За тэгээ. Хөөе манайхаа тэн дараа айгүй хөөрхөн залуу байлаа. Би одоо тэр өнөөдөр танилцсан. Бүгдээрээ ойрд ингэж гараагүй юм чи өнөөдөр 100 авна шүү заа юу. За байж. Хамт байж. Биш манайхаа энэ Сараач 120 кг-тай та нар мэдэх үү? Аа? Сараач 120 кг жинтэй. Хэд гээд байгаа бэ? 120 кг гэж бодож байгаа. Үгүй яа яа. Би Аа инээдтэй байгаа дээ тэр нэрээ. За сайн байцгаана уу? Сайхан. Сайн уу. Хоол чи авчирлаа. Чи өөр ирж байгаа юм уу? Тий. Баярлалаа. Өө, уг нь Сэрлэн ирсэн бол өөрөөс нь асууя гэж бодсон байхгүй юу? Юу? Ээ. Ариунаа Сэргэлгээ сонссон гэнэ. Сэргэлгийн хоёр найз нь хөдөө хэвээр явж байхгүй юу? Тэгсэн чинь гэнэт нэг найзынх нь гэдэс нь эвгүүрээд мушгираад тэгээд яах вэ? Мод руу ороод бие цасахаар болохгүй юу? Тэгсэн чинь байхгүй нөгөөх чинь юм доороос нь өрс хатгасныг могоо хатгалаа гээд үу өмдөө энэ хүртэл авчихсан. Аа баларлаа могоо хатсан. Алив сороод сороод хоёр том мэлдсэн бүкс авчаад гэж. Тэр манай хангас аймар том биетэй. Ямар аймар юм болсон. Ойгоор дүр нүцгэн юм. Сороож явахтай яах вэ? Харин тийм ээ. Сороож сороож баларлаа шүү дээ. Йоо. Тэр чинь нөгөө тэр могооны хоёр нүх нэг нүх байсан байгаа байхгүй. Гол нь ингээд өмдөө шатсан. Чи энийгээч тий. Инээдтэй байгаа юм тий. Түрүүнээс хойш зөндөө л инээлээ шүү дээ. Ямар аймар юм явсан бол. Үгүй хангаа. Явах гэж байгаа юм уу? Би бушуу очиж тэрийг хэн гэдгийг нь олж мэдэхгүй бол бүр байж чадахгүй нэ. Оо сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Гэр бүлийн вакцинаас нэг өгч. За. Яаж зүгээр. За гайгүй гайгүй. Би тэг чамд хэлдэг шүү дээ. Битгий хамаа намаагүй юм ярьж явж ээ гэж. Хаа хамаагүй олон талаар ярьж явж байгаа хүний уур хүрчээл дараа нь тэгэл шал шал яль гээл зүгээр. Тэгтээ чинь бараг юу хэтрүүлсэн байл уучлаарай за. За уучлаа л та. За хоёр уучлж байгаа. За жигмэд тагмад хоёр ажил түрүүлсэн. Сайн жигмэд тогмэд. Йой. Йой. Нараа хүзүүгээ яатсан. Аа яагаад яа. Ямар нэг юм болсон юм уу? Гүү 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 юу ч болоо зүгээр зүгээр. Та хоёр зодолдсон юм уу? Би мэдээ шүү. Тагмад жигмэдийг барьж байгаад заадсан юм биш үү? Гүү. За хамгийн том сет юм уу? Тий хамгийн том сетээс нэг өгч. Авдгаа л авч байгаа юм уу? Авдгаа л авах шүү. Маш. Хоёр одоо ийм байдалтай яаж хоол идэх гээд байгаа юм бэ? Хоёулаа юм ярваасан ургуур царайтай. Идэж байгаа хоол ч хүртэл амтгүй санагдсан шүү дээ. Тэгээ яах юм? Би та хоёрын хоолнд жоохон амт нэмэх үү? Тэгээ ч тий. Юу юм? Би та хоёрт нэг манай найз тохиолдсон явдлыг ярьж өгөө. За. Би ярьж өгье. За. Үгүй би тэгэхээр нууц шүү. Юу ёстой ярихгүй юу гэж ярьж идэв. Манай нэг найз байдаг юм аа. Загасанд яв ихгүй. За. Тэгээд хоёулаа загасанд явчаад буцаж исэн ой модны захад исэн нөгөө чи гэдсний үгрэхгүй юу? За. Гэдсний үгэр. Ингээд зогсож ингээд. Машинд. Ой захад зад. Би чи эхлээ ярьчаад инээ. Яасан гээд байгаа юм бэ? Яа. Тэгээд могоо татгуулаагүй байж сор сор гээд бөгсөө соруулах гээд байсан юм уу тий? Ямар ч могоо байхгүй заяа. Тэр одоо өргөс юм уу, төмөр тор юм уу мэдэхгүй заяа. Тэгсэн нөгөө чинь хамаг ямаа шудалцсан. Тэр чигээрээ гүйж гарч ирээ. Тэг ингээд найзынх нь энэ лүү могоо хорт харахлаа. Урд нь сороорой. Тэгээ сорох юм байх даа ёо. Юу гэж сорох юм бэ? А? Тэгээ манай тэр найз чинь өөрөө угаасаа бүр соруулах гал. Сэргэлээ! Соруулчаад байд. Оо яасан юм? Чи нааш та. Яасан? Ямар ч өргөсөн татгуулсан могоо бүкс яриагүй чи. Ямар хөгжилтэй юм бэ те. Маргааш нь ажил дээр очиж байгаа ажлынхныг бүгдийг суулгаж байгаад бүгдээр би ажигна яадаг. Яаж гэсэн ийм л байгаа байхгүй юу? Яасан? Өөрийн 120 кг гэдгийг хүмүүст хэлсэн гэж. Та 120 кг юм уу? Ямар их тэвчээр вэ? За Өдөр бүр 120 кг мөхийг чирч явна гэдэг чинь та нам агуйн байв. Дугаагч. Хэрвээ өдөр болгон 120 кг махыг идэж дуусгана гэж юм 60 насныхаа өвөрх юм байвал. Болчмаа. Дугаа та. За сайхан уулзцаагаарай. За хоол. Чи яаж байгаа? Чи ингээ өөрөөсөө олох шүү. Үгүй намайг уучлаарай. Аа сарагч. Гараад ирээч. Я. Я тавь. Чамайг би хүнд битгий хэлээрэй гэсэн болохоос ямар хүн болгонд яриад яваарай гэсэн үү? Я тавилтаа өвдөж штэ. Би яриагүй штэ би. Чи ярьсан л биш. Я тавилтаа би чам тайлбарлаад хэлье. Би чамайг гэж яриагүй маа. Чамайг гэж хүмүүс ерөөсөө мэдэхгүй байхгүй да. Ерөөсөө манай найз хангаа тохиоцож би ерөөсөө яриагүй. Яа л да өвдөж тавилтаа. Дахиж ярих уу? Ярихгүй байж хүмүүс чамайг гэж мэдэхгүй байгаа штэ хангаа. Үнэн үү? Үнэн амлая. Дахиж ярих юм бол найзгаа шууд алаарай. Үг дуугүй алаарай заяа. Хутга тулгаж байсан ч найз нь ярихгүй. Яриад юм. Ярихгүй би чамайг гэж би яриагүй штэ. Манай нэг найз тохиолдсон явдал байхгүй юу? Манай нэг найз аагаас гарч ирээд тэгж ярьсан. Чамайг гэж яриагүй. Тэгж ч гэсэн битгий яри. За ярихгүй за. Амлая. За амлая. За. Өгцгөн зүгээр үү? Чи юу яах гээд Зүгээр санаа тавиад асууж зүгээр үү одоо? Зүгээр. Йоо. Энэгээр сорчих юм байхгүй бах та. Чи би ундаа ярьж штэ би соруултаа ундаа сороод уух талаар ярьж штэ. Битгий тийм сорох морох юм яриад. Соруултаа ундаа сорчих гэж явж болохоос ямар юм. Өмдөө тавиад юм гэдэг байгаа шээ. Ой, Балжмаа. Яагаад байгаа юм бэ? Захирлаа. Та энэ охиныг хараатай. Арай гоё хөдөлж байгааз. Би яг энэ охин шиг бүжиглэж сурах гээд байгаа байхгүй юу? Тэр. Ой, Балжмаа! Чи болил доо. Нүдний өмнө сэгсгэнээд ах юм. Энэ хойш орж ажлаа хий л дээ. Та ямар муухай ааштай юм те. Би хүн орж ирэхээс өмнө хэдэн хөтлөө сурчмаар байна штэ. За хойшоо ор ор ор. Сэргэлээ! Ааш муухай амьтан бэ. Ой, сэргэлээ! Яасан бэ? Урдлаач та ямар уддаг юм бэ? Чи хувцас сууж байгаа юм чи. Маа. Энэ 300 мянган төгрөг байгаа заяа. За. Наадахаа очиод тэгээ хатнагийн хуриман дээр бэлэг болгоод өгч. За. Өш. Хангай сэргэлээ хоёр дундаасаа өгч ийн гэдэг чи. За одоо тэхээстэй. За. За нөхөр минь тэгээ хурдан ирээрээ те. Тэгээ очиод тэр хурим найранд шингээд уусаа тэгээ тэр чигтээ алга болчих. За юу гэж тэ би ямар юм үзээгүй амьтан байгаа биш. Эсвэл би явахаа болиод чи яв. Би яаж энэ ресторанаа орхио явах юм бэ? Тэгээд Тэгээ намайг ойлгуулж хэлээрээ хатнаад цаадах чинь ингээ ажил төрөлтэй завгүй болоод ирж чадсангүй гэж заа. За. Яа энэ цээж рүү заандаа түлхсэн чинь өвдөд шүү дээ. За сүртэй шүү дээ, сүртэй шүү дээ. За ёо ёо. За. За явлаа шүү. За. Бай. За хурдан ирээрээ тэгээ алга болчих. Балжмаа! Чи ч одоо ямар хэцүү юм бэ? Энд очоос сэгсгэнээд үсэрч харайгаал яваад тах юм. На утсаа аваад ир. Цааш ов. За юу вэ? За юу вэ гэж? Тайван да. За өргөнө. Өө өгшин чи нэг хуриманд явах гаа. Манай нэг найзын хурим болж байгаа өнөөдөр. Хөөш. Нээрээ би Ариунаас танай найзын талаар чинь хөгжилтэй сонссон. Аа, хөгжилтэй сонссон. Чамаар ирэвэл бүр гоё гэсэн. Сонссон юм. Сонссон. Наа чи хамаагүй ярьж болохгүй яасан. За сурдаг штэ яриад. Мууцаа хамаагүй. Аа яриад гэж штэ. Ямар ийм юм үйл явдал болсон гэж байна. Ой дотор ороод могой татварчлаа. За юу гэж тэ ах минь. Би өөрөө 3 сая төгрөг наадахад чи хийсэн юм чи. Чи хар 300 мянга. Аа? Болсон шүү дээ. Яана сэргэлээ! Хөөш хаачих нөө чи. Өвдөө бүр шувталцаа. За найзынхаа энийг сороороо гинэ. Могой татгуулсан хорын сороод өгөөч гинэ. Би юу гэж сорох вэ? Би чи тэр том талбайтай амьтан. Хонгон дээр нь очиж сороо зогсож илээ. Тэгсэн нөгөө чи царай гөхрөө сүлдэ. Мэдээгүй боллоо миний найз сороороо. Хөө сэргэлээ! Цааш ир. Найзгаа Ягсаг маань алхах. Ой! Ой, сэргэлээ ой! Ой! Сэргэлээ! Аа, сүртэй штэ. Тэгэлгүй яа тий ичмээр л байгаа шүү дээ хөөрхий. Тийм биз дээ. Хүш тэр өргөстэй тор нь тийм аюултай юм байсан юм уу? Мэдэхгүй гатгуулаад гараад ирсэн шүү. Яг юу болсон юм? Ярь л даа. Би бол яримаар л дээ зөв. Миний найз дургүй шүү дээ. За ярьчих уу. Яриа, яриа. Ярьчаач тээ. Манай найз битгий яри гэдэг. Яг зургаан нь өөр газар ярих юм бөөн хүмүүс дунд ярих байна. Биш шүү дээ. За Ярьчих юм уу? Яриад үзээрэй. За яах вэ? Би 6-ын дунд л үлдэх нууц шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Юу сүртэй. Одоо нэгэнт бүгдээрээ мэдсэн заа юу. Хичээ зовоод байгаа юм байхгүй. Ярь ярь. Ярьчихаа. Хангаа сүртэй штэ. Чи өөрсөддөө тохиолдсон гоё юм бусдаагаа хуваалцах хэрэгтэй байгаа шүү дээ шүү. Тийм штэ. Ярьлаа шүү. Яриа, яри. Тэгэхгүй юу. Би тэгээ загасанд явсан. Загасанд яваад юу ч загас бариагүй буцаж явахгүй юу. Тэгсэн ой захад ир чи гэдсэнийг үрэхэд ингээд зогсож хөгш чи бэжсэн ихгүй юу. Тэгээ ой захад очиж зогслоо. Тэгсэн чинь нойдын цэс бариад ойроо. Аа Петрээр алхахаар би араас нь тоглоод ихгүй юу. Ууч наад очоо ой мод дотор чи могой байдгийн шүү, чи могой өдр татгуулч тоглоод ихгүй юу. За могой би зүгээр хүзүүг нь хуган маш гэнэ. Одоо болно, одоо ингээд зогсчих. Төгөж гэж байгаа чи. Одоо болно. Тэгсэн ойроо яваад орчих ирээд эцээ. Би ч тэгээд ой захад агаар үнэртэй цэвэр агаар зогсож байгаа байхгүй юу. Тэгсэн гэнэт ой дотроос сэрэгдэн гэд нүгд дуу гарахгүй юу. Юу одоо яав гэсэн ойгоос хамаг юм аа шовдолсон заяо. Хамаг юм аа. Яа. Ойгоос бүгд бантганаа нааваш гараад ирсэн. Удаашруулж харуулга бай та нар. Ингэж гарч ирсэн. Сэрэгдэн Могой дүп дүп дүп. Яг бүтэн цуцгаж ирээд машины хамар дээр гэмтээд найзын энэ дээр могой хатгачлаа сороороо сороороо гэж. Тэгэхээр би ингээ харахгүй юу. Тэгс нээрээ нэг батгацсан байх шүү. Тэгээ ингээ харсан чи яа нөгөө сайхан яг нөгөө хонгон дээр нь авчид нэг нүхээр ингээ хатгачих. Нөгөө нүхнээс ингээ жоохон цус шүүрчиж. Найзынхаа нэг хорын сороод могой хатгачлаа сороод. Би юу гэж сорох вэ? Тэнийхүү биш аа. Биш. Чиний авна гэсэн машин чинь юм уу? Тийм шүү дээ, энийг авч шээ. Тий хаалга маш гоё хаалга тий. Өө ямар гоё. Тэгээд нугуу мугуу гоё биш. Яа их. Таксин тааралдаад. Одоо театр тааралдаад. Хоёр чинь уулзсан юм зэг ирээд тохирцсон гэсэн юм шүү. Зүгээр л сая тааралдчихлаа шүү дээ. Ер нь шүү дээ хүн санамсаргүй 3 удаа нэг хүнтэйгээ тааралдах юм бол за энэ хань. Сонссон уу? Би машин барьж үзье төхөө. Чи барьдаг юм уу? Барина шүү дээ. Үгүй. Яасан? Энэ уух юм уу нөгөөч дээ. А? Уух юм нөгөөч. Болжмоо өгөөгүй юм уу? Өгөөгүй шүү дээ. Хайцсын тий уух юм. Ороолоо. Наад чи гоё байгаа зү. Би идэхгүй юм. Үгүй ээ, би идэхгүй. Яаж барнаа? Сороол нэсэн. Өө за соруулгал уучаас таг авал. Юу яриад байгаа юм бэ? Би сорж уух дуртай. Сорж уух дуртай. Би бол сорох дургүй шүү дээ. Сорохгүй ойчж уух дуртай байхгүй. Юу юм бэ чи сорол дундаа чи сорж уух л гоё шүү дээ. Соруулаар заавал сорох гээд байгаа юм уу? Тийм. Тэгээ сорох чинь гоё шүү дээ. Би бол сорох дургүй шүү дээ. Сорох дургүй болчихсон гэнэт нэг өдөр. Яг одоо сорох юм уу? Соръё. Сороо сор. Чи одоо хүнд үйлчлүүд нэг үйлчилсэн чи үйлчилж дээ. За гоё сороорой. Би бол сорох дургүй. Оо ёстой гоё сорж шүү. За би яалаа. Явлаа. Ингэж уух чинь кайф таа. Би бол сорох дургүй шүү дээ. Яагаад? Хахтай нэг юмнаас болоод гэр хүнд сорох дургүй болчихгүй. Юу яриад байгаа юм? чинь. Яагаад тах юм? Нэг юм бодохоор инээд өрөөд байна. Сатай тийм яа бэ? Яг яагаад байгаа юм бэ? Хүүши яриач тээ. Яри л та. Гэсэн байхгүй. За чи хүнд хэлвэ заяа. За. Манай нэг найз тохиолдсон явдал байхгүй юу? Намайг хамт загасанд яв гэхгүй. За. Би хамт загасанд яваа бодож чи. Гисний үр. За. За манайхаа нэг авчи. За тэгээ. Хөөе манайхаа тэн дараа айгүй хөөрхөн залуу байлаа. Би одоо тэр өнөөдөр танилцсан. Бүгдээрээ ойрд ингэж гараагүй юм чи өнөөдрөөс цуум авна шүү заа юу. За байж. Байж. Биш манайхаа энэ Сараач 120 кг-тай та нар мэдэх үү? Аа? Сараач 120 кг жинтэй. Хэд гээд байгаа бэ? 120 кг гэж бодож байгаа. Үгүй яагаад? Үгүй би. Аа инээдтэй байгаа дээ тэр нэрээ. За сайн байцгаана уу? Сайхан. Сайн уу? Хоол чи авчирлаа. Чи өөр ирж байгаа юм уу? Тий. Хоол. Баярлалаа. Өө, уг нь Сэргэлэн ирсэн бол өөрөөс нь асууя гэж бодсон байхгүй юу? Юу? Ариунаа сэргэлэгээс сонссон гэнэ. Сэргэлэгийн хоёр найз нь хөдөө хэйр явж байхгүй юу? Тэгсэн чинь гэнэт нэг найзынх нь гэдэс нь эвгүүрээд мушгираад тэгээд яах вэ? Мод руу ороод бие засахаар болохгүй юу? Тэгсэн чинь байхгүй нөгөөх чинь юм доороос нь өрс хатгасныг могой хатгалаа гээд пүү өмдөө энэ хүртэл шавтсан. Аа баларлаа могой хатсан. Алив сороод сороод нүүрэнд хоёр том мэлдсэн бүкс авчаад гэж. Тэр манай хангаас аймар том биетэй. Ямар аймар юм болсон. Ойгоор дүүрэн нүцгэн юм. Сороож явахтай яах вэ? Харин тийм ээ. Сороож сороож баларлаа шүү дээ. Йоо. Тэр чинь нөгөө тэр могойны хоёр нүх нэг нүх байсан байгаа байхгүй. Гол нь ингээд өмдөө шатсан. Хангаж чи инээгээч тий. Инээдтэй байгаа юм тий. Түрүүнээс хойш зөндөө л инээлээ шүү дээ. Ямар аймар юм явсан бол. Үгүй хангаа явах гэж байгаа юм уу? Би бушуу очиж тэрийг хэн гэдгийг нь олж мэдэхгүй бол бүр байж чадахгүй нэ. Оо сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Гэр бүлийн багцнаас нэг өгч. За. Яаж зүгээр. За гайгүй гайгүй. Би тэг чамд хэлдэг шүү дээ. Битгий хамаа намаагүй юм ярьж явж ээ гэж. Хаа хамаагүй олон талаар ярьж явж байгаа хүний уур урагчаал дараа нь тэгэл шааш шаал юм ялна ял гээл зүгээр. Тэгтээ чинь манай зүгээр хэтрүүлсэн байл уучлаарай за. За уучлаа л та. За уучлж авч. За жигмэд тагмад хоёр ажил дүрлээ. Сайн сайн. Жигмэд тогмэд. Йой. Йой. Нараа хүзүүгээ яатсан. Аа яагаачгүй яа. Ямар нэг юм болсон юм уу? Гүү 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 юу ч болоо зүгээр зүгээр. Та хоёр зодолдсон юм уу? Би мэдээ шүү. Тагмад жигмэдийг барьж байгаа заадсан юм шүү. Гүү. За хамгийн том сет юм уу? Тий хамгийн том сетээс нэг өгч. Авдгаа л авч байгаа юм уу? Авдгаа л авах шүү. Хөөш. Хоёр одоо ийм байдалтай яаж хоол идэх гээд байгаа юм бэ? Хоёулаа юм ярваас ургуур царайтай. Идэж байгаа хоол ч хүртэл амтгүй санагдсан шүү дээ. Тэгээ яах юм? Би та хоёрын хоолнд жоохон амт нэмэх үү? Тэгээ ч тий. Юу юм? Би та хоёрт нэг манай найз тохиолдсон явдлыг ярьж өгөө. За. Би ярьж өгье. За. Үгүй би хэлээрээ нууц шүү. Юу ёстой ярихгүй юу гэж ярьж идэв. Манай нэг найз байдаг юм аа. Загасанд яв ихгүй. За. Тэгээд хоёулаа загасанд явчаад буцаж исэн ой модны захад исэн нөгөө чи гэдсний эвгүйрэхгүй юу? За. Гэдсний эвгүүр. Ингээд зогсож. Машинд. Ой захад. Гिचинглээ ярьчаад инээ. Яасан гээд байгаа юм бэ? Яа. Тэгээд могоо татгуулаагүй байж сор сор гээд бүксээ соруулах гээд байсан юм уу тий? Ямар ч могоо байхгүй за юу. Тэр одоо өргөс юм уу, төмөр тор юм уу мэдэхгүй за юу. Тэгсэн нөгөө чиг хамаг ямаа шудалцсан. Тэр чигээрээ гүйж гарч ирээ. Тэг ингээд найзынх нь энэ лүү могоо хорт харахлаа. Урд нь сороорой. Тэг сорох юм баг та юу? Юу гэж сорох юм бэ? А? Тэгээ манай тэрнээс чи өөрөө угаасаа бүр соруулах гал. Сэргэлээ! Соруулчаад байд. Оо яасан? Чи нааш та. Яасан? Ямар ч өргөсөн татгуулсан могоо бүкс яриагүй чи. Ямар хөгжилтэй юм бэ те. Маргааш нь ажил дээр очиж байгаа ажлынхныг бүгдийг суулгаж байгаад бүгдээр яаж өгнө яадаг. Наа ч гэсэн ийм л байгаа байхгүй юу? Яасан? Өөрийн 120 кг гэдгийг хүмүүст хэлсэн гэж. Та 120 кг юм уу? Ямар их тэвчээр вэ? За. Өдөр бүр 120 кг мөхийг чирч явна гэдэг чинь та нам агуун байв. Дугаагч. Хэрвээ өдөр болгон 120 кг махыг идэж дуусгана гэж юм 60 насныхаа өвөрх юм байвал. Балжмаа. Дугаа л та. За сайхан хооллоцгоогоорой. За хоол хоол. Чи яаж байгаа? Чи ингээ өөрөөсөө олдох шүү. Би намайг уучлаарай. Аа сарайч. Гараад ирээч. Хоолоо идье. Сарайч хоолоо идье. Я. Я тавь. Чамайг би хүнд битгий хэлээрэй гэсэн болохоос ямар хүн болгонд яриад яваарай гэсэн үү? Я тавилтаа өвдөж штэ. Би яриагүй штэ би. Чи ярьсан л шүү. Я тавилтаа би чам тайлбарлаад хэлье. Би чамайг гэж яриагүй маа. Чамайг гэж хүмүүс ерөөсөө мэдэхгүй байхгүй да. Ерөөсөө манай найз хангаа тохиоц гэж би ерөөсөө яриагүй. Яа л да өвдөж тавилтаа. Дахиж ярих уу? Ярихгүй байж хүмүүс чамайг гэж мэдэхгүй байгаа штэ хангаа. Үнэн үү? Үнэн амлая. Дахиж ярих юм бол найзгаа шууд алаарай. Үг дуугүй алаарай за юу. Хутга тулгаж байсан ч найз нь ярихгүй. Яриад юм. Ярихгүй би чамайг гэж би яриагүй штэ. Манай нэг найз тохиолдсон явдал байхгүй юу? Манай нэг найз аагаас гарч ирээд тэгж ярьсан чамайг гэж яриагүй. Тэгж ч гэсэн битгий яри. За ярихгүй за. Амлая. За амлая. За. Өгцгөн зүгээр үү? Чи юу яах гэж? Зүгээр санаа тавиад асууж зүгээр үү одоо? Зүгээр. Йоо. Энэгээр сорчих юм байхгүй бах та. Чи би ундаа ярьж штэ би соруултаа ундаа сороод уух талаар ярьж штэ. Битгий тийм сорох морох юм яриад. Соруултаа ундаа сорчих гэж явж болохоос ямар юм. Өмдөө тавиад юм гэдэг юм шээ. Ой, Балжмаа. Яагаад байгаа юм бэ? Захирлаа. Та энэ охиныг харах тэ. Арай гоё хөдөлж байгаа. Би яг энэ охин шиг бүжиглж гээд байгаа байхгүй юу? Тэр. Ой, Балжмаа! Чи бололтоо. Нүдний өмнө сэгсгэнээд ах юм. Энэ хойш орж ажлаа хийлдэ. Та ямар муухай аштан тий. Би хүн орж ирэхээс өмнө хэдэн хөтлөө сурчмаар байна штэ. За хойшоо ор ор ор. Сэргэлээ! Ааш муухай амьтан бэ. Ой, сэргэлээ! Яасан бэ? Урдлаач та ямар уддаг юм бэ? Чи хувцас сууж байгаа юм чи. Маа. Энэ 300 мянган төгрөг байгаа за юу. За. Наадахаа очоод тэгээ хатнагийн хуриман дээр бэлэг болгоод өгч. За. За. Өш. Хангаас сэргэлээ дундаасаа өгч ийн гэж. За одоо тэхээстэй. За. За нөхөр минь тэгээ хурдан ирээрээ те. Тэгээ очоод тэр хурим найранд шингээд уусаа тэгээ тэр чигтээ алга болчих. За юу гэж тэ би ямар юм үзээгүй амьтан байгаа биш. Эсвэл би явахаа болиод чи яв. Би яаж энэ ресторанаа орхио явах юм бэ? Тэгээд. Тэгээ намайг ойлгуулж хэлээрэй хатнаа. Цаадах чинь ингээ ажил төрөлтэй завгүй болоод ирж чадсангүй гэж заа. За. Йоо, энэ цээж рүү заандаа түлхсэн чинь өвдөд шүү дээ. За сүртэй шүү дээ, сүртэй шүү дээ. За ёо ёо. За. За явлаа шүү. За. Бай. За хурдан ирээрэй, тэгээ алга болчих. Балжмаа! Чи ч одоо ямар хэцүү юм бэ? Энд энд очиос сэксгэнээд үсэрч харайгаал яваад тах юм. На утсаа аваад ир. Цааш хов. За юу вэ? За юу вэ? Тайван да. За өргөнө. Өө өгшин чи нэг хуриманд явах гаал. Манай нэг найзын хурим болж байгаа өнөөдөр. Хөөш. Нээрээ би Ариунаас танай найзын талаар чинь хөгжилтэй сонссон. Аа, Хөгжилтэй сонссон. Чамаар ирэвэл бүр гоё гэсэн. Сонссон юм. Сонссон. Наа чи хамаагүй ярьж болохгүй бас. За сүрдэг штэ яриад. Мууцаа хамаагүй. Аа яриад гэж штэ. Ямар ийм юм үйл явдал болсон гэж байна. Ой дотор ороод могой татварчлаа. За юу гэж дээ ах минь. Би өөрөө 3 сая төгрөг наадахад чи хийсэн юм чи. Чи хар. 300 мянга. Аа? Биш үү? Яана сэрэглээ! Хөөш хайчихна чи. Өмдөө бүр шувталсан. За найзынхаа энийг сороороо гинэ. Могой татгуулсан хорын сороод өгөөч гинэ. Би юу гэж сорох вэ? Би тэр том талбайтай амьтан сонгон дээр нь очиж сороо зогсож итэй. Тэгсэн нөгөө чи царай хөхрөөд сүлдээ. Мэдээгүй боллоо миний найз сороороо. Хөө сэрэглээ! Цааш ир! Найзгаа яах юм алхаж байгаа. Ой! Ой сэрэглээ ой! Ой! Сэрэглээ! Аа, сүртэй штэ. Тэгэлгүй яа тий ичмээр л байгаа штэ хөөрхий. Тийм биз дээ. Хүш тэр өргөстэй торон тийм аюултай юм байсан юм уу? Мэдэхгүй гатгуулаад гараад ирсэн шүү. Яг юу болсон юм? Ярь л даа. Би бол яримаар л дээ зөв. Миний найз дургүй шүү дээ. За ярьчих уу. Яриа, яриа. Ярьчаач дээ. Манай найз битгий яри гэдэг. Ээ за. Яг амралтын өдөр. Энэ амралтын өдрийг чиний бөгсийг сорж өнгөрөөлөө шүү дээ би. Тэгээ могой татгуулчаа могой гэдэг юм уу модны өргөсөн татгуулчаад ирэх хүн болоод очив. За наанаа зүгээр дуугаа суучих л та. Хөөе. Хайр амралтын өдөр. Сэргэлээ. Чи өнөөдрийн болсон явдлыг хүнд ярихгүй үстэй. Нууцлана үстэй. Ярина заяа. Тэр тусмаа би хүмүүст ярина. Яаж юм гоё юм чи нууцлаад байлгаж чадчих. За яах. Чи дүүл яриад яв. Би ч гэсэн хүн амьтанд сэргэлэн миний бөгсийг сорсон гэж яриад явъя. Хөөе ярихгүй юу чи хөө ярь заяа. Хүмүүс харин ч надад баяр хүргэнэ. Энэ сэргэлэн чи харин найзынхаа амь насны төлөө өстө баатарлаг үйл хийсэн байна надад баяр хүргэнэ заяа. За цэц цэц. Тэгвэл одоо яах вэ? Юу? Хэд байхад болох вэ? Ха одоо бүр мөнгө өгж жаргалгацсан чи нөө гэж. Үгүй энэ ресторанд чиний өнөөдөр хүртэл ажилласан цалин чинь хэд болох вэ гэж хэлчих. Өөй. Энэ одоо ямар муухай найзгүй гар вэ чи? Чи энэний төлөө тэгээ намайг ресторанаас ажлаас нь халаад хөөх гээд байгаа юм уу те? Тэгээ чи тэгвэл ярих юм уу өнөөдрийн явдлыг? Одоо ярихгүй. Ярихгүй л болоо биш үү? За. Юм бол ажлаасаа хөөнө гэдгийг нэг. Ингээд болоо асуудал шийдэгдлээ. Ярьж болохгүй шүү ойлгосноо. Ярихгүй угаасаа өмдөө шувтлаад наашаа гарч ирээд аа гэсэн чи ярихгүй за. За. Сайхан амраарай. Явлаа. Яа. Бөгсөө. Батлах төгтөр шүү. За могойд хатгуулаад тахтай. Йоо, могой татгалзсан гэж бодоод би ч гэж би одоо бүксээс ороод үнсээд тахтай. Отохоор ороод идэх. Чи яасан оройн газар олсон? Олцсон. Аятайхан уу? Аятайхан. Сайн байцгаана уу? Сайн сайн. Оператор байна уу? Сара байгаа даа. Аа, тийм үү. Энэ манай хүүхэд хэд хоногийн өмнө гэртээ ганцаараа үлдсэн байхгүй юу? Тэгээд гэртээ ганцаараа үлдээ айгаа ядаж байхад нэг ч байхгүй. Тэгээд танаа лавлах руу уцтаад Сараа гэж оператор таарад тэгээд над руу уцтаж хэлсэн байхгүй юу? Тэгээд бид хоёр харин баярлалаа илэрхийлэх гээд л явж байна л даа. Тийм, ямар хөөрхөн сэргэлийн лавлах руу уцтдаг. Харин тийм. Оо, манай Сара энэ ирж байна. <gasps> Ээж, энэ яасан бүдүү эгч вэ? Үгүй, миний амд гэж хэлж болохгүй шүү. Уучлаарай. Яг би өргөд ямар унган багасаа л юм тарган байсан. Ямар мат. Хүй, Сараг чилээ үзчихсэн юм уу? Гараа зогсож л харъя л та. Ах юм би яаж юм бэ? Би хэнд ч хэлэхгүй. За гараа зогсож харъя. Аа, хэд гэнэ? 120 юм уу? За яах вэ? Энд чи өөрийгөө тарган гэж боддоггүй үсттэй. Нэг юм идсэн чи таргалцсан байж тээ. Тэгээд чинь миний унган мах за. За. Чи хүнд битгий хэлээрэй. Хүүши та чинь хэлийн. Тэгээд ч манай аав ээж хоёр хоёулаа бандгар. Би айлын ганц охин бандгар байхгүй гээд яах юм? За тийм ээ, тий, ойлгож байна, ойлгож байна. Хүн хэлэхгүй зөө. Тэгтэл 120-ын Кофе уух уу? За юу айцгаа? Юу айцгаа? Хөөе яана манайхаа би та нарт нэг юм хэлэх үү? Яана уучлаарай Сараг чи би өстө Дуугаа. Дуугаа. Хөөе хөөе хөөе. Миний амар зэвүүнэ гэж дургу. Яа та Сараг чи та ямар аймар юм бэ? Энийг хоёр ч одоо бас яаж чадгаа юм? Ажил дээр байна гэдгийг мэддэг юм ааш. Үгүй Солонгоо энэ хараа. Яасан? Бүр хагараад мэдрэхүй байсан юм шүү дээ. Ямар сонин түрүүхэн зүв зүгээр байсан шүү дээ. Тийм үү? Тий. За хоёулаа эвдээгүй шүү нэг. Чи гэрчлээ шүү. Бодохоор дургүй ч хүрэх шиг. Инээд ч хүрэх шиг. Яаж чад би одоо бүксийн сороод тахтай юм. Гэтэ энэ хайр юм чи одоо хүн амьтанд ярихгүй. Дотроо нуугаа аль хадгалаад байна гэхээр хайран санагд. Ярина яа. Өө сэргэлээ. Оо, яасан бэ? Өө чи нааш гараад ирээ. За. Цаад төвшин чи орой 6 цагаас өмнө машина авчирч өгөөрэй л гэдсэн. Чи нэг жоохон хурдан яваач. Би чи ийм зам дээр би энээс илүү яаж хурдан явах вэ? Тэгээ яах гэж тэгвэл чи энэ хар хол хөдөө рүү ирсэн юм? Овоо загас барьж чаддаг юм болов уу гэсэн чинь юм уу жарааханаас өөр юм барьж чадахгүй. Аач жарааханаас өөр юм барьж чи бүр өөрөө жараахаа битгий бараагийн ч олж хараагүй үстэй чи. Жинхэнэ эр хүн чинь байж тээ. Тэр юм уу жараахаа мэтийн жижиг сажиг юмтай хөөцөлддөггүй байхгүй юу? Жинхэнэ далай сэлж яваад тунаа загас барьдаг юм заа юу. Яа чи одоо тэр далай сэлээд тэгээ тэр тунаа загасыг барьж чадах уу? Чи сэлж чадах уу? Шууд живнэ хөөе. Чи шоолж гин үү те? Чи чам шиг муусайн юмнууд ер нь юугаа мэдэх вэ? Яа. Яа, сэргэлээ баларсан шүү. Яач байгаа. Яа, гэц базлаад байна. Замаас гараад зогслоо. За, тэсээ тэвчээд харж байгаа нэг мөр гэдсэн. Үгүй чи зогсоодохоо тэвчихгүй нэ. Яа. Цаас. Газараа цаас цаас. Аа. Баас хэсээ зогсоод могойд хатгуулч байгаа үе. За яавал штэ. Могой гараад ирвэл хүзүүг нь хуган мушгаа хийчих заа. Хортой могой байвал яах вэ? Баас хэсээ зогсоод. Байгаа бол яах вэ? Сэргэлээ! Сэргэлээ! Яасан бэ? Яач вэ? Чи яасан бэ? Яасан бэ? Моо. Юу гэдэг юм бэ? Тайван хэлдэг. Моо. Аа? Могой татгуулчлаа найз. Могой татгуулчлаа. Тийм ээ. Чи балаараа энд юу гэж могой чи. Үгүй нээрээ яг өмдөө дайлаас ус чи час гээд явцаа чи энийг хараад тах та. Час гээ явцаа. Чи хараад тах та. А та. Хараа. Зүгээр байж. За. Яара тийм ээ шүү дээ. Цус гарч штэ. Ийм ингээд цэг яагаад Одоо яах вэ? Хурдан суу. Эмнэлэг явъя. Машиндаа суу. Үгүй би эмнэлгээ хорж хүрэхгүй штэ найзаа. Юу яриад байгаа? Могой хорч хүний биеэр айгу хурдан тархдаг. Тэгээд цаг алдахаас өмнө хурдан машин суугаад эмнэлэг явъя. Найз замдаа үхчихвэл яах юм бэ чи энийг одоо сороотгол Сороотгоо. Тий. Да бит би чиний бүксийг сорж идэх. Чи найз чи үхэх чах чи яадаг юм бэ чи? Би ямар чи миний бүксийг сороотгох юм могой хорыг сороотгох гэж штэ чи гуйж штэ. Яахаараа могой татгуулчих бэ? Хөл мдээгүй болоод байна штэ сэргэлээ. Мдээгүй болоод байна. Тий. Тэр энэ одоо тэгээ могой хорч ингээ хүний биеэр ингээ шууд тархаад тэгээд мэдээ алдаа сүүлдээ үхдэг гэж байгаа штэ. Тэгээ сороочтой чи юу яриа зогсоод байгаа юм? За байж та би сорох гэж байгаа штэ чи энэ бас. Бүх сорно гэдэг чинь бас тийм амархан юм уу ямар? Өө. Фу яасан? Аа. Чи тэгээ дахиад сороочтой юу хийгээд зогсоод байгаа юм бэ? Чи сорж л штэ. Могой хорч яах вэ заа юу? Могой хороос идэв над чиний над. Үнэр нь алах гээд байна. Чи ямар сүртэй хийж байна айцгаа бодоод. Зүгээр байж л та сорох гэж. За хурдлаа. Яа яа. Фу. Яа чи? Банг яваа насандаа чиний бүксийг сорчлаа би. Мэддэггүй юм мэддэггүй. Гарах ёстой юм да бүгдийг сорчлоо. Одоо яах вэ? Одоо яв эмнэлэг явъя. Найзынхны хөл мдээгүй болоод байна. Би цаа сорж болох бүгдийг сорлоо шүү дээ. хурдан явъя. Яана. Бодлооч тэ яваач тэ. Яг тийм хэвчээ. Энэ ч могой татгуулсан шарх биш л байна даа. Могой биш вэ наа? Аа? Энд чи түрүүн могой татгуулчлаа тэгээд ойлоод чи могой харсан юм уу? Хараагүй. Тэгээ яасан юм? Час гээл тэгсэн. Үгүй тэгээ хараагүй чи могой хатгачлаа гээд энэ юу яасан шүү дээ. Хэрвээ энэ могой хатгасан бол хоёр соёоны мөр гарах хэвээр. Гэтэл энэ чи ганцхан шарх байгаад байдаг. Энэ чи магадгүй нэг өргөстэй мод ч юм уу төмөр ч юм уу тийм дээр суучихаагүй үстэй. За магадгүй. Йоо. Йоо. Могой биш байсан байна. Чи ч одоо балаа юм уу? Могой татгуулаагүй байх чинь юу юугүй үсэрч ирээд бүхс сороол зүгээр. Төмөр утас өргөстэй модоо. Тийм. Йоо. Йоо. Нээрээ бодоод хар дургүй хүрээд хайр.